Улаанбаатар хотын эмзэг бүлгийн хүн амын эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмжийг сайжруулах, эрүүл мэндийн даатгалд эмзэг бүлгийн иргэдийг хамруулах туршилтын загвар төслийг Баянзүрх дүүргийн 23 дугаар хорооны Нэмүүлэн өрхийн эмнэлэг хэрэгжүүлж байгаа юм а. Энэхүү төслийнхөө хүрээнд нэлээдгүй олон бүтээлч ажлыг хийсэн байна. Эмзэг бүлгийн иргэдийн тусламж эрүүл мэндийн тусламж үйлчилгээний сайжруулах төслийг өрн тэгсэн судалгаагаар бол хамгийн гол эмзэг бүлгийн иргэд бол одоо сүүлийн үед хотын цахаар байралтай хөдөөнөөс шилжин хэрэгслийн таагсантай холбогдож одоо гэрэл цэглэгаангүй одоо өрхийн эмнэлгээс алслагдсан, хорооноос алслагдсан ийм байдалтай амьдарч байгаа. Тэгээ энэ судалгааны үр дүнгээс судалгаанаас харахад бол ихэнх эмзэг бүлгийн иргэд бол одоо бичиг баримтын зөрчилдөд тэр эрүүл мэндийн даатгалд хамрагдаж чадаагүй. Энэс болоод эмнэлгийн тусламж үйлчилгээнээс бол авч чадахгүй байгаа. Судалгаагаар бол жишээ нь иргэний өмнөлөхгүй 50%-тай эрүүл мэндийн даатгалд 13%-тай эрүүл мэндийн даатгалд хамрагдаж чадаагүй хүмүүс бол судалгааны саргад бол 50% байсан. Ийм болохоор энэ манай төслүүд төрдөнд л иргэдийг бол бичиг баримтжуулж иргэний үнэлттэй болох, иргэний үнэлттэй болгоснаас цаашаа эрүүл мэндийн даатгалд одоо бүрэн хамруулах. Ингэснээр бол эмнэлгийн ялангуяа 2 дахь 3 дахь шатлалын тусламж үйлчилгээг бол одоо цаг хугацаанд нь оройтхгүй авах ийм үйлчилгээг бол үзүүлэх зорилготой. Эмзэг бүлгийн иргэдийг эрүүл мэндийн даатгалд хамруулах төсөл нь ганцхан Баянзүрх дүүрэгт хэрэгжээгүй бөгөөд хүрээгээ тэлж Сонгон найрхан дүүргийн 22, 23, 24, 25 дахь хороодын эмзэг бүлгийн эрүүл мэндийн даатгалд хамрагдаагүй иргэдийг эрүүл мэндийн даатгалд хамрагдуулж байгаагаараа ихээхэн онцлогтой болсон байна. Сонгон найрхан дүүргийн 4 хороод нийтний 3000 гаруй хүнээс судалгаа авсан тийм. Судалгааны үр дүнгээс харахад ерөөсө ихэнх тохиолдолд мэдээлэл байхгүй болмоос бас юунд эрүүл мэндийн даатгалд хамрагдаж чадахгүй байсан. Дийлэнх нь тэгээд нөгөө ажил олгогч нараас ялангуяа нөгөө хоёрын хөвшилд ажилдаг тийм хүмүүс болохоор нөгөө ажил олгогч нар эрүүл мэндийн даатгалын төлдөггүй бас дийлэнх хувь нь байсан. Тэгээ ер нь ингээд судалгаанаас үзэхэд хөдөлмөрийн насны 21-ээс 44 насны хүмүүс ерөөсөө даатгалд хамрагдаагүй байсан. Энэхүү төслийн хэрэгжилтийн үр дүнд эрүүл мэндийн даатгалд хамрагдаагүй байсан Сонгон найрхан дүүргийн 4-р хорооны эмзэг бүлгийн нийт иргэдийн 80% нь эрүүл мэндийн даатгалд хамралтыг баталгаажуулж чадсан байна. Гэхдээ эмзэг бүлгийн иргэдэд хэрхэн яаж эрүүл мэндийн даатгалд хамрагдах мэдээлэл дутмаг хомос байдаг юм а. Ерөнхийдөө бол өрхийн эрүүл мэндийн төвөөр ирж байгаа нийт иргэдийн маань ихэнх нь бол эрүүл мэндийн даатгалаа яг үйлчлэг бүрэн хэрхэн авах талаар мэдээлэл нэгдүгээр жоох их хомос байдаг. Өөрсдөө их авах тэр мэдээлэл олж авах их усрыг хаанаас авах мэддэг. За өрхийн эрүүл мэндийн төвөөр чинь нийт эмзэг бүлгийн иргэдийн дотроос бас эрүүл мэндийн даатгалыг авахтаа сонгогийн бэрхшээлтэй. Мөн дээрэс нь хаанаас хэрхэн авах аргац бас мэддэг бол зөндөө байдаг. За бидний тэрээр асуудаг биднээс зөвлөгөө авдаг зүйлээ бий. За манай зүгээс бол амбулаторын карт үзлэгийн дэвтрүүдийг үндэслэж дараачийн буюу нийгэмд хадгалан байгуулахад хандаж дараач арга хэмжээ авдаг. Эмзэг бүлгийн иргэдийн эрүүл мэндийн даатгалд хамрагдахгүй байгаа гол шалтгаан бол иргэдийн санхүүгийн боломж хомс, ажилгүйдэл, ажил олгогч нараас даатгалын шимтгэлийг төлдөггүй болон иргэний бичиг баримт бүртгэлгүй эрүүл мэндийн даатгалын тухай сул мэдлэг байдгаас үүдэлтэй байдаг. Улмаар тэдгээр хүмүүст энэ талаар мэдээлэл сурчлагаа өгч эмзэг бүлгийн хүмүүсийг эрүүл мэндийн даатгалд хамрагдуулах ажлыг хийж байгаа нь сайшаалтай үр дүнтэй ажил байсан юм а.